Монгол ардын намаас эхлүүлсэн энэ хүний эрхийн суурилсан эрх зүйн шинжилгээ гэсэн энэ одоо том одоо үйл ажиллагааны хүрээнд манай одоо бүх одоо мэрэгжлийн судлаачид хараат бус одоо институт байгууллагад маань энэ томоохон судалгааны үр дүнг одоо бид нар танилцуулж байгаа. За энэ одоо судалгааны үр дүн зөвлөмжүүдээс улс их хурлаар тодорхой хуйлуудад одоо өөрчлөлт орно. Бид нар одоо хүний эрхийн зөрчил хамгийн их байгаа асуудлуудаар одоо энд анхаараа ажиллана. За тухайлбал одоо 50 замаар чагсаа цуглаан хийх иргэдийнхээ зөрчиж байгаа тохиолдлууд за 50 замаар чагсаа цуглаан хийх энэ одоо зохицуултыг бид нар олон улсын стандарт нийцүүлж илүү одоо чөлөөтэй болох ёстой. За мөн одоо эрүүдэн шүүх гинт хэрэгээс урьдчилан сэргийлэх за эрүүдэн шүүх одоо механизм илүү босронгуй болох хараат бас үндэсний механизмаа бэхжүүлэх за хүний эрхийн үндэсний комиссийн дэргэдэх эрүүдэн шүүхийн эсрэг одоо хараат бас гишүүнээ сонгох ажлыг мөн одоо яарлах шаардлагатай байна. За мөн одоо хүчирхийллийн гинт хэрэг тэр дундаа охид хүүхэд эмэгтэйчүүдийн эсрэг гинт хэрэгээс урьдчилан сэргийлэх за энэ гинт хэргийн хохирдлыг үзүүлэх одоо сэтгэл заслын болон урт хугацааны нөхөн сэргийлэх үйл ажиллагааг илүү чанартай болгох за дээрэс нь урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд бүх талуудыг оролцуулах за ерөнхий босролын сургуулиудад хүүхдийн эсрэг одоо гинт хэргийн зөрчил байхгүй хүүхэд хамгааллын одоо өндөр түвшин бүхий ийм стандартыг нэвтрүүлэх болно. За энэ бүх хуйлуудыг бол одоо босролын тухай хууль за одоо хилцэгдэж байгаа одоо салбар хуйлуудаараа зохицуулж оруулна. За мөн одоо улсын хурлын хаврын чуулганаар улс төрийн намын тухай хуулийн төсөлийг Монгол улсын ерөнхийлөгч өргөн барина. За улс төрийн намын тухай хуулийн төсөлд анх удаага хөгжлийн бэрхшээлтэй иргэд за эмэгтэйчүүдийн төлөөллийг нэмэгдүүлэх за нийгмийн одоо бүх бүлгүүдийн тэрш орцыг дэмжсэн ийм механизм зохицуултыг бол хийж өгнө.